Сайн байцгаана уу? Хүм үзэгчдээ аудийн өнөөдөр ямар нэгэн айлтгуя. 2021 оны 5 дугаар сарын 29 Бямгарын дугаарыг хэлж байна. Та бүхэнд амралтын өдрийн мэндийг хүргэе. За, өчигдөр Америк нэгдсэн улсад 5 сарын 28-ны баасан гарагт халдварын нийт тохиолдол 21,968 байсан бол цаг тахлын улмаас амнасаа алдсан хүмүүсийн тоо 675 байсан юм Джон Сонкос мэдээлсэн байна. А мэдээний ихэнд Конгрессийн төлөөч мэдээ хүргэе. Манай 5 сарын 21-ний мэдээгээр мэдээлсэн байгаа. За, Конгрессийн төлөөчдийн танхимаас 1 сарын 6-ны одоо Capitol Hill буюу Конгрессийн ордонд болсон Women's Summit-ыг мөрдөн шалгах бие даасан тусаа комисс байгуулах хуулийн төслийг одоо олон хүний сандар батлан гаргаад байна юм аа. За, тус хуулийн төслийг өчигдөр буюу баасан гарагт Сенатын дахимд хэлэлцэж санал хураалаа. За, хэдийгээр санал хураалтанд одоо хоёр намын одоо олонх оролцсон боловч хамсалтай 60 санал одоо хүрээгүй учраас хуулийн төсөл цаашаа үргэлжлэх боломжгүй одоо сенатор очиод унж байгаа юм аа. Санал хураалтад нийт 89 сенатор оролцсноос 54-35 гэсэн хайцаагаар хуулийн төсөл 60 санал авч чадлагүй унсан байна. Хэдийгээр тус хуулийн төсөл нь одоо шаардлагатай байсан 60 санал авч чадаагүй боловч за экс ерөнхийлөгч Дональд Трампыг одоо мөрдөн байцаах нөхцөл болж болохоор байсан энэхүү хуулийн төслийг дэмжиж нийтдээ 6 бүгд найрамдах намын гишүүн санал өгсөн байгаа нь олонний анхаарлыг татчих юм аа. Эдгээрийн зэрэгцээ мөн бүгд найрамдах намын 9 сенатор, ардчилсан намын 2 сенатор өчигдрийн санал хураалтанд оролцоо татгалцсан байна. За, эдгээр санал хураалтанд оролцоо татгалцсан сенаторуудын хувьд нэг ялангуяа бүгд найрамдах намын 9 сенаторын хувьд хэдийгээр одоо үндсэн асуудлыг дэмжиж байгаа боловч харин намын дотоод байр сууриас зөрхөөс зайлсхийсэн учраас санал хураалтад оролцоо татгалцсан гэж ойлгохдох юм аа. За, ийхүү Конгрессийн орчинд баггүй улс төрсэн 1 сарын 6-ны эргийг мөрдөн байцаах тусгай бие даасан комисс байгуулах хуулийн төсөл ийхүү Сенатын танхимд хүрээд одоо унж байна. Америк нэгдсэн улсын холбооны улсын албан ёсны амралтуудын одоо нэг болох Memorial Day буюу тусгалын өдрийг энэ 7 хоногийн одоо амралтын өдрүүдээр Америкчууд тэмдэглэн өнгөрүүлэх гэж байна. Энэхүү Memorial Day буюу тусгалын өдрийн гол утга санаа бол Америк нэгдсэн улсын түүхийн одоо бүхэл цаг хугацаанд арим далпаажих үед амнасаа алдсан цэргүүдийн тусгалыг хөндөх өдөр юм а. Энэ өдрийг жил бүрийн 5 дугаар сарын сүүлийн даваа гарагт Америк нэгдсэн улсын нутаг дэвсгэр даяар одоо бүх нийтийн амралт болгон тэмдэглэн өнгөрүүлдэг боломжтой юм а. За, энэ өдрийн хувьд 5 дугаар сарын 31-нд даваа гараг тохиож байгаа. Тийм учраас энэ өдрийн хувьд Memorial Day бол 2021 оны 5 дугаар сарын 31-ний даваа гараг тэмдэглэн өнгөрүүлэх нэ. А, энэ өдрийн гол онцлог үйл явц нь бол Арлингтон хотдох цэргийн одоо хүндэтгэлийн бунханд за дайн дам өргөцсөн цэргүүдийн одоо хамаатан садан болон жиргэн иргэд зочилж улмаар одоо цэргийн хэлсийн одоо бунханы тоогоор Америкийн нэгдсэн улсын далбаа мандууд хүндэтгэл үзүүлдэг боломжтой юм а. А, мөн өдөр Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Тэргүүн Адагтай хамт мөн Америк нэгдсэн улсын дэд ерөнхийлөгчийн хамт тус бонхонд зочилж улмаар одоо хүндэтгэл үзүүлдэг нь тухайн өдрийн гол үйл явдал юм а. Мөн өдөр нь Америк нэгдсэн улсад одоо албан бусаар зуны уйлдвэр эхэлж байгаа дохио үйлдэл бид өхөн мэдээж байгаа. Тийм учраас зуны уйлдвэр энэ хөө одоо эхэлж байна. А, тиймээс нийт үзэгч та бүхэнд төгөлдөр ТВ сувгийн өмнөөс Memorial Day буюу тусгалын өдрийн мэндийг хүргэж байна. Өнөөдрийн тооч мэдээний төсгөлд хоёр зарын чанартай зүйлийг тоохон таваалцъя. За, эхнийх нь бол манай сугаас удахгүй Америк нэгдсэн улсын иргэн шил авахар үйл гаргаж байгаа. Улмаар Америкийн түүх болон иргэний шалгалт англи хэлний шалгалтанд бидэж байгаа хүмүүс зориулсан цуул хичээлийг удахгүй эхлүүлэх гэж байна. За, энэхүү хичээл нь хэд хэдэн цуулаас бүрдсэн байгаа. За, энэ хичээлийг одоо хэрхэн хүлээж авах, хэрхэн хангах мэдээллийг удахгүй жижиг зарлан түгээх болно. За, давшин дөрөлтөд манай сувгийг одоо үзэж байгаа хүмүүсийн бараг талаас илүү хувь нь манай сувг subscribe хийгээгүй байдлаар үзсэн ийм статистик дүн гардгийн байна. Тийм учраас хэрвээ та бүхэн манай сувгийг одоо үзэж байгаа бол манай сувгийг одоо subscribe хийж нэгдгийг та бүхэнд одоо уриалж байна. А, дараагийн зар нь манай сувгийн төгөлдөр ТВ сувгийн гишүүнчлэлтэй холбоотой тодруулга мэдээ байна. А, юуны юм нь манай сувгийг сүүлийн нэг жилийн хугацаанд байнга дэмжиж байсан нийт төлбөртэй гишүүдтэй Төлөвлөлт ТВ сувгийн өмнөөс болон нийт үзэгчдийн өмнөөс маш их баярлалаа. За, бидний зүгээс эдгээр гишүүдтэй барилсан талхсан илэрхийлэх үндсэн арга бол мэдээний төсхөлд эдгээр гишүүдийн одоо нэрийг
таваар нь жагсааж нэрийн дуудаж баярласнаа гэж хэлдэг байгаа. А гэтэл Манасугийн төлбөртэй гүшүүн боловч нэрийн дурддаг үлдсэн хэд хэдэн тохиолдол гарсан байж магадгүй байна. Тийм учраас энэ талаар бас багцыг тодруулга одоо хийхэн зүйтэй гэж үзэж байна. За нэгдүгээрт Манасугт гүшүүнээр элсэж байгаа төлбөртэй гүшүүнээр одоо бүртгүүлж байгаа хүмүүсийн мэдээлэл манай талд маш хомс байдаг. За үүний учир нь гүшүүнчлэлтэй холбоотой Төлбөр тооцоотой албатай мэдээлэл зөвхөн Google компани дангаар хариуцсан гүйцэтгэдэг юм а. Энэ шалтгааны улмаас төлбөртэй гүшүүнээр элсэж байгаа хүмүүсийн одоо бодит овог нэр, тэдний одоо хаяг, утас, мөн төлбөрийн хэрэгсэл зэрэг мэдээлэл нь одоо бидний хувьд нууц байдаг юм а. А тиймээс манай сувд элсэж байгаа хүмүүсийн тухай одоо маш цөөхөн мэдээлэл бидний зүгээс харах боломжтой байдаг юм а. За эдгээрт нэгдүгээрт нь YouTube профилийн нэр, хоёрдугаарт нь тухайн гүшүүн хизээ элссэн, ямар төвшний гүшүүнээр элссэн гэсэн үндсэндээ энэ гурван мэдээлэл бидний зүгээс хаах боломжтой байдаг юм а. За гишүүдийн жагсаалт дотор маш цөөхөн тохиолдолтой гишүүдийн одоо нэр нь одоо тодорхой бус, аккаунт нь одоо итгэхгүй болсон, үгүй бол одоо аккаунтыг нь устгасан гэсэн тайлбартай маш цөөхөн аккаунт байдаг юм а. За нэгэн дээд үрдсэн мэдээлэл нь нууц байдаг учраас эдгээр одоо нэр нь тодорхой бус, аккаунтын ард ямар хүн байгаа зэрэг мэдээллийг олох боломжгүй байдаг. Боломжгүй байдаг учраас эдгээр хүмүүсийн нэрийг одоо дурдахгүй орхидог юм а. А тиймээс магадгүй энэ нь зарим хүмүүсийн нэр дурддаггүй үлдсэн байх одоо үндсэн шалтгаан байж магадгүй гэж таамаглаж байгаа юм а. Жишээлбэл өнөөдрийн байдлаар энэхүү жагсаалтын дотор аккаунт нь устсан гэдэг тэмдэглэгээ бүхий 2-3 аккаунт байгаа юм а. За эдгээр хүмүүсийн хувьд бидний хувьд бидний зүгээс ямар хүмүүс гэдэг мэдэх ямар ч боломж байхгүй. Тийм учраас хэрвээ таны хувьд одоо Google аккаунтын одоо асуудал байгаа бол YouTube болон одоо Google компанитай шууд холбогдож тодруулга авах энэхүү одоо аккаунтны асуудлыг одоо шийдвэрлэх ийм одоо шаардлагатай юм а. За товч тайлбар хийхэд ийм байна. За ямар шалтгаантай байлаа гэсэн одоо эдгээр нэрэнд дурддаггүй үлдсэн гишүүд байгаа бол хувийн одоо нэрийн өмнөөс болон сувгийн өмнөөс нийт гүзгэцтийн өмнөөс бас давхар хүлцэл өчөж байна. За мэдээний төсөлд Америкийн нэгэн улсыг зорж байгаа хүмүүсийн одоо дунд байгаа нийтлэг асуулт бол Америкийн нэгэн улсыг хилээд нэвтрэхэд ямар вакцин хэрэгсэл хүмүүсийг оруулж байгаа вэ гэдэг ийм одоо асуулт өнхөлж байна. За юуны юм Америкийн нэгэн улсад болон дэлхийн одоо бусад орнуудын хувьд вакцины паспортыг одоо нэвтрүүлээгүй байгаа. За үүнийг одоо нэвтрүүлэх мөрдөх нэгдсэн одоо журам байхгүй байгаа учраас Америкийн нэгэн улсын хэлээр нэвтрж байгаа хүмүүсийн хувьд вакцины одоо шаардлага тавихгүй байгаа маа. За энэ шалтгааны улмаас Америкийн нэгэн улсын хувьд Америкийн нэгэн улсыг зорж байгаа хүмүүсийн хувьд вакцины шаардлага биш. Харин одоо COVID-19-ийн сөрөг шинжилгээт байх гэсэн шаардлага 44 өдөр хэвээр байгаа маа. За бид өхөн CDC байгууллагын албан ёсны одоо вэбсайтын дээр мэдээлэл харж байна. За тухайлбал зорчигч нь олон улсын одоо нислэг буюу Америкийн нэгэн улсыг зорьсон нислэг суухаас өмнө 1-3 хоногийн дотор одоо өгсөн COVID-19-ийн тест шаардлагатай буюу за Америкийн нэгэн улсыг зорж байгаа бүх одоо зорчигчд нь 3 өдрийн дотор өгсөн COVID-19-ийн сөрөг шинжилгээтэй байх гэсэн шаардлага 44 өдөр хэвээр байгаа юм а. За энэ шаардлагад тухайн хүний одоо визний статус, цаашлын статус, тухайн хүн вакцинд хамрагдсан эсэх, хэдэн тун вакцин хийлгсэн эсэх, ямар одоо компани, ямар орны вакцин хийлгсэнээс үл хамаарч бүх хүнд адил тэгш үйлчлэнэ гэдгийг бас энэ дахин сануулах нь зүйтэй юм а. За дахин сануулхад тухайн нислэг суухаас өмнө 3 одоо өдрийн дотор өгсөн буюу 72 цагийн дотор өгсөн COVID-19-ийн сөрөг шинжилгээтэй байх гэсэн ганцхан шаардлага үйлчилж байгаа юм а. Өнөөдрийн бэм гарагийн дугаарыг үгээр өндөрлж байна. Өнөөдрийн мэдээг бэлтгэхэд гүн тосолцоо зүйлсэн Манасугийн байнгын гишүүд бол долгор даш, ундрах цэрн дорж, бомн зул гонга, дэлгэрма, төмөр хоёг, random videos on YouTube. Эдгээр гишүүдтэй нийт үзэгчдийн юмас маш их баярлалаа. Та бүхний байнгын дэмжлэгээр манай төрөлдөд төвийн сугийн мэдээ Монгол төмөн шуурхаа өрсөж байгаа маа. Ахаа холдуулсан та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээгээр дахин уулзах хүртэл баяртай.